Нэгдүгээрт оржиж байгаа нэр нь агентлахын нэрийг сайн бодоорой. Мал аж ахуйн ерөнхий газар гэдэг. Энэ бол тохируулагч агентлах, шэрэгжүүлэгч агентлах байхгүй. Тэгэхээр наад чинь бас нэрээ дахиж ерхий харахгүй бол болохгүй юм шиг санагдчихэ. Нэгдүгээрт тийг хараатахаараа. Хоёрдугаарт юу гэхээр бол би шүлхэн талаар нэг 2-3 зүйл хэлмээр санагдчих. Энэ жил их олон аймагуд дээр шүлхий гарсан. Улсаас их хэмжээний хөрөнгө мөнгө гарсан. Маш их хэмжээний малуудыг устгасан. Их одоо төвөгтэй төвөгтэй байдлуудыг бий болгосон. 20 цэрийн бүсүүдийг тогтоож өгөөд дотор нь ээж байгаа малчтыг энтрэл гарч орж болохгүй энтэргээл маш төвөгтэй байдлуудыг бий болгож байгаа. Би зүгээр шүлхийн асуудлаар ингээд явж байхад энтрэл бол хэд хэдэн ахмад настай хүмүүс хэлж ийлж шүү. Хайчхаа зөнд нь хайчих. Тэгэх юм бол өөрөө идэгчдэг юм аа наач гэж. Яах гэж энэ дэр сүржигнээд байдг юм бэ гэж. Яах гэж энэ дэр ийм их хэмжээний хөрөн мөнгө зардаг юм бэ? Ямар хэрэгтэй юм бэ гэж. Энэ бас нэг талын үнэн л юм шиг байна. Орхичих хэрэгтэй юм шиг байна хайчих. Дээр үед бол ингээд яваад болоод ирсэн байлээ. Дээр үед энийг бол ингээд шийдэл яваад ирсэн байлээ. Дархлаан тогтоод мал дэрнэ. Ингээд явдаг. Тэгм учраас энийг бол би бол одоо ингээд явж байгаа онцгой байдлыг дайчилж байгаа. Улсын нөөцөөс их их хэмжээний хөрмөн гаргаж байгаа энэ асуудлууд бол би буруу болов уу гэж бодож байгаа. Цаашдаа бол энэ дэр анхаархан зүйтэй болов уу гэж би мал эмнэлгийн одоо юу хөдөө аж ахуйн яамыг энэ дэр анхаараач. Тэгэхгүй болохоор чанартай чанаргүй баахан вакцины орж ирлээ гэдэг нөгөөдх нь тарьсан болдог. Нөгөөдх нь одоо юу гэдэг ихээр харин ч бүр ингээд итгэвчүүлдэг. За ингээд нөгөөдх нь бол тэрнээсээс юм болдог. Ингээд ийм би нөгөө айлд энэ төр очиход бол 30-аад өхөр ингээд нөгөө төгс нь шүлхээтэй болцсон. Нөгөө өвг нь болоод нь богоо. Одоо малчин өвг нь хэдэн малыч нь устгах нь гэхээр над намайг аваад цуг болчихараа гэд хөндлөлтөд суучдаг. Ийм л байдлууд энэ төр гарч иж байгаа. Маш амаргүй юм байл ш нөхцлүүд. Тэгм учраас энэ их сүржигэндэг, энэ их хөрөнгө зардаг, энэ их замбраагуудтайг нь одоо болиоч гэж би нэг төс хэлчихэж байгаа. Хоёр дагарт нь би нэг юм хэлмээр санагдчих. Биа компанитай асуудал бол сая бол миний ойлгосноос бол Унгарын компанид нь шууд одоо төлхөр үрд нь гардуулсан нөхцлөөр бол гэрээ хийсэн гэж хэлсэн. 25 сая евро авах гэж ирсэн сүүлийн хэдэн жил боллоо шүү дээ. Бие биендээ шүүгцэлддэг, бие биендээ булаасалдаг, тендерийн янз янз болгодог. Энэ замбрааг өмнөөсөө болох хэрэгтэй юм байна. Биа компанитай миний ойлгож байгаагаар бол биа компанит одоо энэ хөрөнгө оруулалтууд нь хийгдээд Таны төхөөрөмжүүд нь сайжирд энэ ингээд одоо энэ 25 сая еврогийн энэ зээлийг ингээд хөнгөлөлтэй зээлийг аваад явах юм бол Монгол улс өөрөө вакцины их боломжтой болж байгаа гэж би ойлгож байгаа шүү дээ. Миний ойлгож байгаа зүг багш шүү дээ. Тэгм учраас цаашдаа бол энэ шүлхээний асуудал за ялангуяа одоо сүүлийн үед яригадаад байгаа тэр малын эрүүлжүүлэх асуудлуудыг малын арьс эрүүлжүүлэх, мал эрүүлжүүлэх, малны махын сүүлийн үед бидний одоо идэж байгаа малын мах бол юу танд мэддэхгүй байгаа шүү. Баахан тарай тарьдаг. Баахан тийш тарай шахдаг нөө малууд дээр нь. Бидний яриад байгаа малын чинь одоо хонь малын экологийн хамгийн цэвэр мах л гэж ярьдаг. Тэгтэл бол тэр нь бол биш болцсон юм шиг байгаа. Малчт нь бол замбрааг үгээр тэгээд тэр малынхын эмч нар нь бол тэрэн дээр нь бизнес болцсон. Нөгөөд чирс тийшээ зарж лээвэл тэр хэдэн тариа мэрэг зарж лээвэл болж байдаг. Тэрэн дээр бол төрийн бодлого байхгүй. Ямар тариа гаднаас нь орж иж байгаач мэддэхгүй. Юуг нь зарж гэдэг нь тэр хэдэн малуудсны шахаж байгаач мэддэхгүй. Ийм байдалтай л өнөөдөр явцгааж байгаа гэж би ойлгож байгаа. Тийм үү?